Зажак. Одоо яах гэж байна? Одоо бол ер нь бид нэр Juujgene сайныг зайсан талаад бичих гээ. За тоо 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 яах гэж байна? Ани зэрэг гарах. Таа зэрэг гарахгүй шүү. Юу чигээр бэлэн байна яг одоо? Я өнөөдөр бид лекцүүлэг бүтээ нэ хараарай. Маргааш өдрийг гэрэлтэйд бод Мөнгөгүй байдаа жүнгтэй авхал Гадны сайхныг мөрөөдөж бүхүс Уйгаад бүхсэн чиних бохва Найша суугаад үнийг тогто Найрыг нунда өрийгө сохто Хэндрэлэг чин чонгатан бас Хайна чамад сүгдэх Би хар хоёр ихтэй. Аа яа чадлаа. А бид хоёр дуртай байж.
Yeah.